Орос, Албани улсын талаас Газпром компани бүгд найрамдахтай ард улсын талаас CNPC корпорацийн хооронд өрнсөн бол манай талаас Эрдэнэс Монгол компани хариу цорьолсон юм а. Ингээд Орос, Албани улс Монгол улсын хамтарсан ажлын хэсэг нууц гэрээ байгуулж хий дамжуул хоолон бүтээн байгуулалтын ажлыг хизээ хэрхэн ивлүүлэх үү гэдгээ ярилцах эхлэлээ тавьсан байна. Тиймээс энэ удаа хийн хоолойг барих төслийг тойрсон асуудалд хариулт өгөхөөр Монгол улсын шадар сайд Содбаатрийн тодруулга ярилцахыг хүргэж байна. Гарисоны 12 сард Монгол улсын ерөнхий сайд хөрсөх Орос албаны улсууд альжил хийж энэ хоёр Орос албаны улсын ерөнхийлөгч Путинтэй уулздаг үеэр Газпром компанитай Монгол улсын засгийн газар хийн хоолойгны буюу хийн хоолой асуудал буюу Оросын холбооны улсаас бүгднийг хятад улс руу явуулах Сибирийн хүч 2 гэдэг төслийг Монголын газар нутгаар дамжуулан өнгөрүүлэх тохиролцсон. Энэ дагуу холбогдох байгууллагуудаас судалгаа шинжилгээний ажлууд гарч хоёр талдаа бас нэлээд ажлууд хийгдэж байна. За өнөөдрийн байдлаар бол 3 улсын хэрэгжүүлэгч байгууллагууд бол тодорхой болсон. Бүгдээр Оросын холбооны улсад бол Газпром компани асуудлыг хариуцж байгаа. За бүгдээр Катард ард улсад бол CNPC буюу Каттын үндэсний хийм одоо корпорац энэ асуудлыг хариуцж байгаа. Монгол улсын хувьд бол Эрдэнэс МЖЛ компани Монголыг төлөөлж энэ асуудлыг оролцож төслийн хэрэгжүүлэгч байгууллагаар орж байгаа. За үндэсний аюулгүй байдлын зөвлөөс бол шатар сатар ахлуулсан ажлын хэсэг гарсан. Ажлын хэсгийн хүрээнд ерөөсөө хийн хоолой эхний одоо техник дэнсгийн үйлслийн боловсруулах хийн хоолой Монголын газар нутгийн аль одоо цэгээр орж ирээд урд дур аль цэгээр гарах юм, ямар маршрутаар хийн хоолойг тавих юм, за хийн хоолой тавихтай холбогдуулаад одоо судалгааны ямар ажлууд хийгдэх юм, за энэ чиглэлийн хоёр одоо Орос албан улс Монголын хооронд ямар мэдээлэл солилцох юм гэдэг нэг олон зүйлүүдийг бол наривчилж яриад эхний энэ одоо техник эдийн засгийн үйлчлэл боловсруулах за энэ судалгааны ажлуудыг маршрутаар тогтох үүднээс тусгай зорилтын кампан байгуулах гэдэгтэй тохирсон. Тусгай зорилтын кампан байгуулах болон энэ саний миний ярьж байгаа энэ асуудлуудыг оруулж иргэнслийн санамжчгийг бол Газпром компанитай энэ талаар би зурлаа. За 7 оноос бид нэр Эрдэнэс МЖЛ компани төслийн одоо хэрэгжүүлж байгаа Эрдэнэс МЖЛ компани Орос албаны улсын Газпром нээлттэй нийгэмлэгтэй нууцлын гэрээ байгуулах хэвээр. Ингэснээр бол ер нь энэ хийн хоолой бизнесийн нууцын одоо бизнес байгуулах хорон байгуулгын нууц тамаарах тийм ээ. Улсын нууц тамаарах зарим мэдээлэл хоорондоо харилцан солилцох миний төрөөний хэлдэг одоо техник эдийн засгийн үндэслэл маршрут тогтоох бусад одоо ажиллагааны судалгааны ажиллагаанууд эхлэнэ. Ингээд энэ судалгааны ажиллагааны тэмцээд гарсны дараа бол бүтээн байгуулалтын ажиллууд эхлэнэ гэсэн ийм одоо төсөл байдлаар байж байгаа. За хоёр талдаа ажлын хэсэг байгуулагдсантай холбоотуулаад Газпром компани шатар сайдд энэ жил хийх ажлыг ерөнхийдөө төлөвлөгөө гарсан. Бид 11 ажил хийя гэдэг. Энэ ажлынхаа явцыг бас бид нар сая видео конференц хийж дүгнэлээ. За эндээс одоо COVID-19 цар тахалтай холбогдуулаад тухайлбал маршрутын дагуу явж газраа үзэх асуудал бол гаднаас альчил хийгдэхгүй байгаа учраас жоо хошилж удаашралтай байна. Бусад ажлууд бол харьцангуй одоо үзэх цаасны харилцан мэдээ солих ажлуудад сайн явж байгаа учраас өнөөдөр гэрээний төвчөнд ирээд ингээд ерхий сайд Монгол улсын ерхий сайдыг байлцуулаа замжичиг гэрээг үзүүлээд байна. Хийг экспортлох тал буюу хийг дамжуулах тал гэдээ хоёр Монгол Орос хоёр улс бол нэлээ хамт ажиллагаа нэлээ чамбар болж байгаа шиг байна л та. За нөгөө талаас худалдан авахч тал яг энд яаж оролцоотой байгаа бай? Тэгэхээр өмнө нь Орос холбооны улс бүгдэн Катард улстай Сейла Сибирь нэг буюу Сибирийн хүч нэг гэдэг төслийг амжилттай хэрэгжүүлсэн. Энэ ихнээсээ одоо хий дамжуулах энэ том төсөл хэрэгжиж явж байна. За Сибирийн хүч 2 гэсэн энэ төслийг бол манай нутгийн газар нутгаар дамжуулж явуул. Энэ бол Оросын газар нутгаар 4000 гаруй км явах ёстой. За манай газар нутгаар 1000 гаруй км явагдана. Манайх бол ерөнхийдөө төмөр замынхаа маршрутыг дагуулж байвал яасан бэ гэдэг үсэл тавиад байгаа. Тийм учраас манай газар нутгаар бас 1000 гаруй км болов гэж бодож байна. Ингээд бүгдээрээ хатад улсад энэ хий нийлүүлэгдэх ёстой. Хоёр улс орондээ бүгдэн Катард улсаас энэ хийг одоо энийг хариуцах компани бол CNPC буюу үндэсний одоо хий корпорац сонгосон. За энэ нь бол өмнө нь Газпромтой одоо худалдаа авах бохоо бусад одоо туршлагатай энэ хоёр орн бол шууд хоорондоо харьцчихсан юм учраас харьцангуй одоо шууд хамт ажиллагаа явуулах боломжтой
ийм хөсөлтэй байгаа. Мэдээж ойрын хугацаануудад энэ COVID-19 цар тахалтай холбогдуулаад ойрын үед гурван талд болон хоёр талд уулзалтууд өндөртэй хэмжээний альчлууд үеэр тодорхой зүйлүүд бас ярилцсан гэсэн юм байна. Нас бас бүгд нэг хэсэгтэрд үлссэн худалдан авч талаас боيو. Ер нь бол энэ хин хоолыг Монголоор дамжуулахгүй шууд авна гэдэг ийм мэдээлэл гэдэг юм мэдээлэл гэдэг юм гараад ихлээ. Энэ хэр бодиттой байвал яг Монгол улсад аль бие асрын тайлбар мэдээлэл ирсэн болов. Тийм зүйл бол байхгүй. Ер нь бол гадаад улсын хэрэглээтэй холбоотой ялангуяа манай улс яг урд байж байгаа бүс нутгийн хэрэглээтэй холбоотой энэ одоо төсөл анхаасаа яригдсан. Мөн одоо гадаад улс бол айтмар хийрэм шилжих үйлдвэрлэлийн үйл ажиллагаа ах үйл ажиллагаа энийгээ дагаад хятад улсад бол одоо бас томоохон хэрэглэгчийг одоо шийдвэрлэх юм шаардлагууд байгаа. Тийм учраас анх энэ зүйлийг ярихад бол гурван талт одоо төрийн тэргүүнүүдийн төвшөнд ярьж иж асуудал шийдэгцэн асуудал алуужаад одоо ингээд явж байгаа нөхцөлд бол ямар нэгэн байдлаар гаттын талаас өнөөдрийг хүртэл бол эсэргүүцсэн. Эсвэл энэ төслөөс одоо ийг одоо үгсгсэн ямар нэгэн зүйл хийдэг. За зөвхөн хэв мэдээлэлээр ийм одоо зүйл гарч ирэх гэдэг манай дотоод төвлөлдөд орсон гэдэг зарим одоо сайтуудын мэдээлэл авч гаргаж байгаа зүйлүүд байх шиг байна. Бид нар хамгийн сүүлд орсон холбооны улстай бид нар ажил хэрэг видео конференцийн өгсөн тавтагт хийсэн. Сая гарч төрөхөөс тэр үеэр бол орсодтойгоо ярилцахад бол ямар нэгэн хүндрэл одоогийн төсөл дээр алга байна. Ер нь тэгний эдийн засгийн үндэслэл зураглал гарсны дараа хэр хэмжээний ашигтай за гурван талын оролцоо хангамж ямар байх вэ гэдэг нь бол тодорхойлох юм. Энэ бол одоо Монгол улсын хувьд маш том боломж гэж харж байна. Ер нь бол бид бүхэн олон жил ярьсан шүү дээ. Эдийн засгийн интегралчлал нэгдэх бүс нутгийнхаа за хоёр улсыг одоо хоёр их гүрэн, хоёр хөршөө холбосон эдийн засгийн одоо коридор бий болгоё. Ер нь бол энэ Аз Евразийн одоо интеграцлт бид нар яаж оролцох юм гэдэг олон зүйлийг бид нар ярьж ирсэн. Үе үеийн засгийн газар үеийн л одоо төрийн өндөрлгүүд олон шалтнууд энэ чиглэлд ажиллаж байсан. Тэгээ энэ олон жилийн ярьсан бид нар энэ ажлууд өнөөдөр ингээд бас нэг бодит биелэл болж зурагт төслийнхаа ажил руу техникийн эдийн засгийн хөгжлөлт босруулах ажил руу орж ирэх гэдэг нь том амжилттай гэж бодож байгаа. Үнэхээр бид бүхэн бол энийг дагаад мэдээж хэрэг хэлцэл хийх явцд бол олон талын бид нар судалгаа шинжилгээ их зүүн орчин за Монгол улсад одоо үлдэх үлдсэн юу байх юм тийм өөрөө гүйж нь юу байх юм гэдэг талд бол бид их их судалгаа шинжилгээний ажлууд хийгдэн тийм ч учраас гадаад хэргийн амнууд хөрөнгө оруулалтын төв ажиллаж байна. За эрдэнсийн хэмжээлдээр бас төслийн баг байгуулагдаад ажиллаж байна. Тодорхой судалгаа шинжилгээний зүйлүүд хийж иж бид гэрээ хэлцлийн төвчөнд явна. Энэ бол бид нар олон жил ярьсан ажлын эхний одоо үе шат эхний үр дүн амжилттай явж байгааг хэл хэлэх гэж бодож байна. Сайжруулсан шахмал төлшөнд хэрэгэлдэг барьцалтуулагчийг импортоор авдаг. За үүнийг дотоодод үйлдвэрлэх